Сайн байцгаана уу? Та бүгдэд энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Говийн ба Дархан цаазат газрын хамгаалтын захиргааны бие хэсгийн байгаль хамгаалагч Гүржэд байна. За, миний бие нь энэхүү хуралдаанд Говийн баг Дархан цаазат газрын хамгаалтын захиргаанд төлөөлөн оролцож, зэрлэг амьтдын амьдрах орчлон нөхцөлийг сайжруулах, тоо толгойд нэмэгдүүлэх, байгаль хамгаалагч ямар арга барилаар цаашид ажиллах, ажиллаж хэрэгжүүлэх тал дээр санал оруулан оролцох болно. Энэхүү хуралдаанд оролцсоноороо өөрийнхөө мэдсэн, сурсан зүйлээ бусдад түгээн мэдээлэл хүргэн ажиллах болно. Ингээд энэхүү хуралдаанд оролцож байгаа нийт байгаль хамгаалагчдаа амжилт хүсье.